За сайн байна бүгдээрэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За миний өмнөх бичлэгийг үзээд маш олон гоё сэтгэл явуулсан бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. За тэр дундаас хамгийн их түгээмэл ирсэн асуулт нь юу байсан бэ гэхээр намайг ингээ өдөрт яаж нөхцөлөх амжуулж чадчихна гэдэг асуулт байсан л да. Тийм учраас өнөөдөр би та бүхэнд өөрийнхөө баримтлагдаг маш энгийн мөртлөө маш чухал 5 төрлийн зөвлөгөөг өгөхөөр шийдлээ. За ингээд миний та бүхэнд өгч байгаа эхний зөвлөгөө нь болохоор таны тэмээ одоо өдрийн үр бүтээмж хэр өндөр байх нь таны одоо тэр хийж байгаа үйл явдлыг харах үнцэгтэй маш их чухал ач холбогдолтой юм шүү гэдгийг би онцолж хэлмээр байна. Шинэ зүйлийг эхлүүлэхдээ эсвэл эхлүүлсэн зүйлээ дуусгахдаа ямар нэгэн ажлыг хийхдээ өөрийнхөө харах үнцэг бодол санааг маш тийм хөнгөн байлгах хэрэгтэй. Одоо тэр ажлыг хүнд гэж бити бод. Эсвэргээрээ энэ ямар амархан юм бэ? Чадах юм байна. Дуусчих юм байна. Юухан байсан? Ард нь гарыг гэж ийм хөнгөн, ийм гоё өөдрөг хандаарай гэж хүсэж байна. Одоо англиар бол put those words into your mouth гэдэг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр зөв сайхан гоё үгнүүдийг яг амаараа хэлж ертөнцид тунхаглах аягүй чухал байдаг. Амархан юм байна. За хийгээ дуусгачих гэх юм бол харах үнцэг нүд чинь, сонсгол хүлээж авах чих чинь тийм ээ. Үйл хөдлөлийг одоо гүйцэлдүүлэх гар бие хөл чинь амархан гэж ойлгочихдог байхгүй, амархан гэж боддог. Тийм учраас нэг гэсэндээ та нараа өөрийнхөө зүрх сэтгэлээр тийм ээ бодол санаагаараа бусад биеийнхэн хөдөлгөөн, бусад биеийнхээ эрхтэг удирдах хэвээр. Ингийн тулд хамгийн үр дүнтэй арга нь юу вэ гэхээр бодлоо аюу хөнгөн амархан байлгаж тэрийг амаараа тунхаглаж авах хэвээр. За би энэ аргыг хаанаас сурсан бэ гэхээр би 10 жилдээ байхдаа Японд байдаг эгчиндээ очиж исэн. Би тэг 10 жилдээ байхдаа эгчиндээ очиод нэг 7 хон жоохтой би бүр үнэхээр гайхчихсан байхгүй. Ягаад гэвэл тэр эмэгтэй ингээд өдөрт бараг 2-3 удаа гэрээ ингээд цэвэрлэдэг. Гар нүрийн альчуураа бараг 2-3 удаа болгох юм шиг ингээд хийгээд нэг хатаагаад гарчдаг баг. Тэгээд одоо хоолыг бол нэг хоол хийх гэж 2-3 супермаркет орж тэр одоо хэрэгтэй үе гэсэн жороо цуглуулдаг. Тэр дунд чинь машин бариад явж байгаа. За тэгээ хүүхдээ сургуулсан, хүүхдийн даалгаврыг хийн гэд маш их хийх ажлуудтай мөртлөө тэр дундаа ерөөсөө төвөртөхгүй, ерөөсөө залхуурахгүй, ерөөсөө сэтгэл санаагаар унахгүй, ядрахгүй байсан намайг бүр үнэхээр гайхшруулж ирсэн. Би тэгээ тэр үед нөгөө ихчээхэн дүүн болохоор ингээд ихчээгээ дагаад ингээд явж байхдаа баг ядрах гад ана ямар их газар явд юм бэ? Одоо харих болсноо гэж асуух болгонд манай ихчээ хариултна. Зүгээр одоохон дууслаа нэрэн дөө. Одоохон дууслаа. Одоо ийш ороод энийг хийгээл ингээл болоо. Айгүй амархан штэ. Энийг ингээл авчих юм бол ингээл алтан гарчихна гэд. Тэгэхээр би тэр хүнээс юу сурсан бэ гэхээр юмыг ингэж амархан гэж хүлээж авах юм бол үнэхээр л тэр зүйлийг айгүй амархан хийгээд дуусгачдаг юм байна. Тэгснээрээ маш олон зүйлийг хийж ард нь гарч чаддсан байна гэдэг тэр ур чадварыг би хичээсээ суралцж байсан. За ингээд миний та бүхэнд өгөх гэж буй хоёр дахь зөвлөгөө нь юу вэ гэхээр за ямар нэгэн ажил эхлүүлэхдээ яг тодорхой цаг хугацаа тэрэндээ олго. За тэгээд тэр цаг хугацаа олгоод цагтаа амжихгүй бол бити назгаараад за цагийг хойшлуулах хэрэгтэй юм байна. За би эсвэл өөртөө арай давчууд цаг тавьчих гэж байна. Өөрийнхөө амжиж хийж болох үз тэр цагийг тавиад тэгээд тэрэндээ амжиж сур. Нэгсэндээ өөрийнхөө биеийг одоо тийм ээ удирдчин гэсэн, өөрийгөө сурах чинь гэсэн. Бид нар ч гэсэн амтай учраас бид нар өөрөө өөрсдөө сургах хэрэгтэй. Бид нар яагаад гэвэл байглаасаа одоо төрөхтөө ингээд цагийн баримжаатай ажиллаж тэрэндээ ингээд багтдаг ч юм өөртөө цаг тавьдаг, өөрийгөө ингэж контролддог, сургадаг тийм механизмтай төрөөгүй хүмүүс учраас бид нар яалтчгүй тэр одоо амтналаг шин чанараа удирдах дэг жагт оруулах хэрэгтэй. Тэгснээрээ илүү их үр бүтээмжтэй байж, тэмээ өндөр үр бүтээмжтэй их ажлыг амжуулж, маш олон зүйлийн ард гарч өөрийгөө одоо цаг тухайд нь маш сайн удирдах авч явж чаддаг тэр ур чадварыг өөртөө суулгах нь аягүй чухал юм шүү. Их хүмүүсийн гараад түгээмэл алдаа нь болохоор ямар ч юм цагийн баримжаагүй ажил эхлүүлдэг. За тэгэл тэр ажил нь яваалаа хийгээл хизээ дуусах нь мэдэхгүй, өөрөө ч мэдэхгүй, хин ч мэдэхгүй. Яг дуусах төгсгөлийн цэг нь яг юу нь мэддэггүй. Төгсгөлийн цэг нь бүр ингээд дэлгээ тавьсан юм дэвтэр шиг аягүй хэцүү. Тэгэхээр яг ингээд өөртөө цаг хугацаа тавьж өгөх хэрэгтэй. За энэ аягүй жижигхэн зүйлээс эхэлдэг. За жишээ нь өнөөдөр та математикийн гэрээний даалгавраа хийж байгаа бол за яг энэ бодлогыг би дараачийн 15 минутанд бодож дуусгах. За бодож дуусгаж чадахгүй бол дараачийн бодлогоо орон тэгээ буцаж ирнэ. Өнөөдөр би яг ийм зүйлүүдийг энэний цагт төлөвлөж хийн гэдэг бас аягүй чухал. За би бол одоо ажил дээр өдөрт би өглөө ажил руу ороод маш олон хийх төслүүд байдаг. Тэнгуү тэр болгоныг би өдөрт бүгдийг нь яг нэгэн зэрэг жоохон хөдөлгсөн байх хэрэгтэй байхгүй. Яг гэвэл би нэг төслийг өдөржингөө нухаад хийчих юм бол миний бусад ажлууд алдагдана. Бүгдийг нь би зэрэг маш юм үйл явцтайгаар холын зандаа төлөвлөсөн байдлаар ингэж ахиулж авах хэрэгтэй. Үйл явцыг ахиулж авах хэрэгтэй. Үр дүнг нь ахиулж авах хэрэгтэй. Тэхийн тулд би яг за дараачийн цаг яг энэ төсөл дээр ажиллаад энийг жоохон явуулна. За тэрний дараачийн цаг энэ дээр ажиллана. За өдний хоолны цаг дээр энэ дээр ажиллана. Гэх мэтчлэн
өөрөө өөртөө нэг цаг тавьж өгөх ёстой. За тэгээд цагаа байн харна. Өөртөө сэрүүлэг тавь. Таймер тав утсан дээр нэгснээ цагтаагаа яг адилхан ингээд өрсөлдөж өөрийгөө барьж, өөрийгөө контролдож, өөрийгөө сургаж явах ёстой. Хүний дотор арслан ба хонь хоёулаа зэрэг оршдог гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар заримдаа хонь байх үедээ хонь байх ёстой, заримдаа арслан шиг байх үедээ арслан шиг байх ёстой. Гэхдээ энэ хоёроо бас хооронд нь уялдуулж харьцдаг байх айгүй чухал. Тэгэхээр дотор байгаа хоньёгоо тэ талын нэг талбайгаар бэлчүүлчихгүй хүн шиг арслангаараа ардаас нь удирдах хэрэгтэй байхгүй юу? Яг тэгвэл арслан болохоор тэр хоньыг тийм өөрийнхөө идэж байг бүр ингээд маш сайн ингэж отож байжгаад араас нь ингээд барьж авдаг юм уу? Хонь болохоор малчин ингээд тууж ирэхгүй л ер нь ингээд хаасайгүй бэлччих гээд байдаг. Тэгэхээр яг энэ араас нь ингэж явдаг тийм ээ байгаа ингэж бэлчиж явж байгаа ингэж араас нь отож явж байгаад барьж авдаг тэр зан таны дотор байх ёстой. Тэр зангаараа хоньёгоо удирдаад хашаанд нь буцаж оруулах ёстой. Тэгэхээр энэ бүгд бол өөрөө өөртөө аюул ажиллаж сурах давуу талын нэг юм шүү. За ингээд миний та бүхэнд өгч байгаа 3 дахь зөвлөгөө нь юу вэ гэхээр өдөр бүрийг төлөвлөгөөтэй эхлэх аюул чухал. Яг одоо жишээ нь ингээд тэр өдрийнхөө төлөвлөгөөг өмнөх орой нэгтэлж харсан байх хэвээр бас өглөө нь гэрээсээ гарахаас өмнө өглөөний цайгаа ууж явахдаа ч юм уу, за эсвэл замдаа унаанд явж явахдаа ч юм уу тэр өдрийнхөө төлөвлөгөөг ингээд хараад шалгаж авах хэрэгтэй. Би бол өөрийнхөө өдрийг яг ингээд нэг дайнд гарч байгаа юм шиг бэлтгэлтэй гарах аюул дуртай. Ер нь ингээ ямар нэг юм маш бэлтгэлтэй явах хэрэгтэй. Тэрний нэг нь болохоор өөрийнхөө өдрийг эхлүүлэхтэй. Хүн өөрөө маш сайн төлөвлөгөөтэй байх хэрэгтэй. Тэрнээс гадна сэтгэл зүйн бэлтгэлтэй, тийм үү, эрүүл мэндийн бэлтгэлтэй, цаг хугацааны бэлтгэлтэй нэг юм төлөвлөгөөтэй ямар нэг юмд орсноороо хизээч хүн алддаггүй маа. Мэдээ зарим юмд төлөвлөхгүй байсан дээр үе гардаг. Гэхдээ төлөвснөөрөө хизээч алддаггүй маа. Тийм учраас ер нь бол өдрийг аягүй сайн төлөвлөгөөтэй эхлүүлж авч чухал шүү. За ингээд хүн болгон мэдээж тэгэл өдөр болгон юм робот шиг тийм ээ ингээд үр бүтээмж 100% тийм ээ ажлын гүйцэтгэл 100%, 110, 130% өнгөрнө гэж үнэхээр байхгүй. Миний хувьд бол би зарим өдрүүдэд үнэхээр үр бүтээмжтэй өндөр үр бүтээлтэй өнгөрдөг ч гэсэн зарим өдрүүдэд бол би юу ч хийхгүй гэртээ амрахч тохиолдол байдаг. Тийм өдөр бол үнэхээр ямар ч тийм буруу юм байхгүй. Яагаад гэвэл хүн бол робот биш, хүн бол хүн. Тийм учраас хаяа өөрийгөө хүн байхыг өөртөө олгож авах хэрэгтэй. Тэр боломж болцоог өөртөө олгож байх хэрэгтэй шүү. За харин яг ингээд залхуурсан ч юм уу, ядарсан, за наазгаарсан тийм үеүүдтэй зарим өдөр бол яг амралтын өдөр биш бол та одоо жишээ нь маргааш нь маш чухал хийх юмтай мөртлөө тэрийг хийхээс залхуураад, нацгаараад яг ажиллаа хийх ёстой цагт нь хийж чадахгүй ямар нэгэн байдлаар залхуураад ядраад байгаа бол өөрийгөө тэр байдлаас гаргаж чаддаг байх хэрэгтэй. Би болохоор энэ дадал зуршлыг тийм ээ хаанаас авах сурсан бэ гэхээр намайг 4 муу 5 дугаар ингээд ахт манай монгол хэлний багш даалгавар хийж ирээгүй хүмүүсийг загнажсэн. Тэр үед юу гэж загнажсэн бэ гэхээр та нар ингээд тийм ээ унтаад нойрч үрээд унтаад гэрийн даалгавраа хийж чадахгүй ирж байгаа бол та нар ингээд нойр хөрсөн үедээ нүрээ ингээд хүүт уусаар угаагаа сэрэж гэдэг бидрийг амар загнажсэн байхгүй юу. Тэгээ би тэр үед болохоор нэг хүүхэд юм чинь яг багшийнхаа хэлсүүгийг амар дагдаг байсан. Тэгээд маргаашин чөлөө яг ингээд ядраад нойр үрээд нөгөө нэг ингээд унтах гэдэг чинь хүүхд даалгавар хийж хата тэр хүүхдээ би яг багшийнхаа хэлсээс санаад нойр ороод хүүхэд уусаар ингээд нүрээ угаасан чинь нэрээ ингээд утгаагүй санагдаад сэрэгцэн байхгүй юу. Тэгээд би яг тэр үед за ер нь ингээд хүн ингээд ядраад те махан биеийн ингээд унтах гад ирэнгуут хүн буцаагаад яг өөрийгөө хэмнэлтэд оруулж чаддсан байна. Хүн өөрт нь тийм хүч чадал байдсан байна. Хүн яг ингээд махан биедээ захирагдаж амьдардаг хүн биш юм байна. Яг үнийг хэлэхэд хүний тарих хүнийг удирдах хэрэгтэй гэдэг юм байна гэдгийг би одоо бодоод тахад бүр 4-5 дугаар ангитаа иймэрхүү байдлаар ойлгож ирсэн байгаа байхгүй юу. Яг тэрхүү үедээ бол би мэдэхгүй шүү дээ. Тийм яг тэрхүү үедээ бол нүрэ хөт усраа байх хэвээр л гэж бодож явжсэн баг. Одоо бодоход бол тиймэрхүү байдлаар би ингээд өөрийгөө айгүй контролдож өөрийгөө маш зөв дадал хөвшилтэй болгож сургаж чадсан байдаг. Тэгэхээр та бүгд ч гэсэн хичээл хийх гээд нойрч үрээ залхуураад байгаа бол за боли маргааш болъё гэд унтаад өгөх биш. Хүй би буцаад өөрийгөө бие хэмнэлтэд оруулах хэрэгтэй. Энэний тулд яах ёстой вэ? Гадаа гараад нэг сайхан алхачих гэх мэтчлэн хүний өөр арга барил байгаа тийм ээ. Яг тэр бүгдийг өөртөө олж хөвшүүлэх нь аягүй чухал юм шүү. Би бол яг өөрийнхөө төлөвлөгөөнд аягүй үнэнч байдаг байсан. Одоо жишээ нь би заримдаа ингээд зөндөө бол ажил хийсээр байгаа тийм ээ. Маргаашхан даалгаврыг хийж амжихгүй шөнийн 12-1 болчиход идэг, нойр хүрээд идэг. Гэтэ яг маргаашхан даалгаврыг хийж амжаагүй бол би шөнө унтахгүй суугаад хичээлээ хийждэг байх үе зөндөө байсан л та. Тэгэхээр энэ бол миний яг ингээд төлөвлөгөөндөө аягүй үнэнч байгаагийн нэг хэлбэр. Зарим үед бол энэ амьдралын хэв маягийг
хэтэрхий их удаан байдлаар сунгаж хөвшил дадал болох юм бол айгүй жоохон хор нөлөөтэй. Тэгэхээр айгүй гоё тунгийн харуулах хэвээр. За энэ нь миний хамгийн сүүлийн буюу 5 дахь зөвлөгөөрөө авчиж байна л та. Энэ нь юу вэ гэхээр би сая өмнө хэлсэн шүү дээ. Хүн бол хүн шүү, хүн бол робот биш. Тэгэхээр өдөр бүрийн хүний хэлбэлзэл, хүний сэтгэл зүйн байдал өөр байдаг тийм ээ. Одоо ямар нэгэн байдлаар сэтгэл зүй чинь тав тухгүй ч юм уу, за эсвэл бүр мөн ядарсан байгаа ч юм уу, эрүүл мэнд чинь тааруу байгаа бол 1000 хичээгээд өндөр үр бүтээмжтэй байж чаддгүй. Бүр ингээ хамгийн чухал суурь нь юу юм гэхээр таны эрүүл мэнд юм шүү. Та өөрөө өөртөө айгүй анхаарал тавьдаг байх хэвээр, өөрийнхөө биеийг хайрлах хэвээр, өөрийнхөө биеийг ажиллаа хийж гэн өндөр үр бүтээмжтэй байна. Маш олон юмны ард гарна, өдөрт олон юм амжуулна гэд биеийг гармуунд нь тавьж болохгүй. Ажил, амралт тийм ээ. Амралт, ажил гэд сөөлжилдэг байх хэрэгтэй. Айгүй гой тунгийн харуулт байх хэрэгтэй. За тэгээ амрах үедээ яг гоё амарч тийм үү? Амрах үедээ яг гоё амар. Уцаа оролтоо твтэн гэдэг бол амралт биш. Унтах байгаа бол бүр яг гоё унт. Миний бичлэг бол та бүгдийг яг ажиллаа хийх үедээ яаж өндөр үр бүтээмжтэй байх вэ гэдэг тэр санаа руу илүү орж ийн гэж би бодож байна. Түүнээс бол өдөр болгоныг үр бүтээмжтэй, өдөр болгоныг маш их юм амжуулж хийдэг байна гэх юм бол үнэхээр та бие чинь цогцож ядарна. Тэгэхээр бүгдийг нь гоё тааруулаарай гэж хүсэж байна. За тэгээ өнөөдрийн өгсөн зөвлөгөөнүүд таалагдсан байх хэвлээ. Дараач хамжлагаар уулзлаа. Түр баярлалаа.